За нутгийн дүү нэг тойргоос одоо төрийн төшөөгөр сонгогдсон манай Ойрдэн сайд Монгол улсын 32 дахь ерөнхий сайдаар нэр дэвшиж байна. Амжилт хүсье. Манай залуу бол одоо боловсрол эзэмсэн улсын хариуцлагатай ажил хариу өсч ийсэн. Хамгийн гол нь бол энэ улс төрч хүнд байх ёстой ашиг сонирхлын эренбийг тогтоох. Энэ тал дээр бол би ер нь тун гайг болов гэж би ингэж үзсэн ийм залуу байгаа. За би тэгээд тавчны хоёр зүйл хэлье. За нэгдүгээрт бол энэ нийгмийн одоо асар хүлээлт байгаа шударгаас тогтоох энэ хөрөлсөх ерөнхий сайдын эхлүүлсэн энэ ажлыг одоо үр дүнд хүрэх хэрэгтэй. Энийг зогсоож болохгүй ээ. Мохож болохгүй ээ. Төрүүн та одоо гишүүдийн асуултанд бас хариулж ийн лээ. Энэ төрөөсөө дээгүр, хуулиасаа дээгүр одоо бүр тусгай өгсөн, хуваагдсан ийм бүлэг одоо бий болцсон гэж. Та бүхэн одоо сонгуулийн үеэр өдөрт 10 шахам уулзалт хийгээ явж хахад энэ тухайн асуудлыг л ярьж байсан. Энийн тодорхой жишээ бол Эрдэнтийн 49% улсын мөнгөөр улсын үйлдвэрийн хувь цаг яаж одоо лувирдэж авсан тэр схемийн тухайн асуудлыг л ярьж байсан. Тэгэхлээр энэ лувир схем чинь бол өнөөдөр одоо алга болоогүй шүү. Бүрэн хэмжээнд энийг одоо цэгцэлж чадаагүй байгаа шүү. Бид одоо маш сайхан зүйлүүдийг ярьж байгаа. Тухайлхаан бол энэ цагаан захтнууд, албан тушаалтнуудын авилгал, энэ улсын хөрөнгө мөнгөийг хулгайлдаг энэ асуудлыг цэгцлэхийн тулд бол ерөөсөө хэрэглэн дээр нь одоо хяналт тавья. Олсон орлогоо одоо тайлбарлаж чадахгүй бол тэр хүнийг тэр хүний хөрөнгийг улсад тушаадаг ийм одоо хувилттай номтой бол ёо гэж ингэж одоо ярьж ийсэн. Тэгэхээр энэ ажил туйлд нь хүргээрэй. Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Хоёрдугаарт бол энэ улс төрийн одоо цаг навхтаа болоо да. Улс төрийн энэ тэмцлийн энэ олон хэлбэрүүд байдаг. Тэгэхээр энэ дээр бол энэ шин цагийн одоо удирдагч нар хөрөлсөх зандан шатар энэ одоо Ойрдэн Нямбаатар хаан байна. За энэ хүмүүсүүд бол шал өөр одоо хандлага гаргаж байгаа шүү. Би энд нь талархаж байгаа. Энэ сүүлийн үед болж байгаа энэ улс төрийн тэмцэлтэй холбоотой асуудлууд өчигдөр гэхэд одоо өсгөлн зарлаад байгаа Ганбаатар дээр бол Нямбаатар очсон байлээ. Өсгөлн зарласан эхний өдөр нь бол даргын дэргэд зөвлөл дээр асуудал тавиад зандан шатар дарга чиглэл өгсөн тэрний дагуу бид очиж явуулсан. Ингээд одоо бол энэ гадаа өсгөлн зарлаад байж байгаа Ганбаатарын хувьд бол маш хүнд байдал байгаа. Энэ бол эрүүл мэнд амьнасан цаг минутаар одоо хэмжигдэж байгаа учраас яаралтай одоо нэг гэр барьж өгөөч ээ. Би маш тодорхой одоо хүсэл санал тавьж байна. За, лос номсрын хоёр зүүн сайд асуултанд хариулна. За, баярлалаа. За, шударгасны тэмцлийг үргэлжлүүлнэ. Өнөөдөр бид авлигын индексээр 106-д Монгол улс ирэмлэгдэж байгаа. Хэнийг ч хилмигдүүлдэггүй, хэнийг ч одоо ял завшруулдаггүй юм хараат бус шүүх хууль хяналтын байгууллагатай болсон цагт хувь хүн биш хууль засагддаг засаг төртө болно. Мөн томоохон хэмжээний гадны хөрөнгө оруулалтууд Монголд орж ирэх ийм одоо том орчин бүрдэх учиртай юм аа. Тийм учраас энэ шүүхийн хуультай холбоотой асуудал томоохон ахиц гэж бодож байгаа. Гэхдээ мэдээж тэнцээ байгаа хүмүүстэй холбоотой асуудал байгаа. Цаашид төрийн дээр байдаг албан бус бүлэглэл дахин одоо үүсгэж улс төрийн зорилгоор хууль хяналтын байгууллагыг ашиглтгүй байх энэ зүйл рүү бас томоохон алхмыг хийнэ. Үндсэндээ одоо компани захиалгаар томилогдсон шүүгч нар, прокурор, хууль хяналтын байгууллагын албатууд байгаа. Тэр хүмүүсийг цэгцлэх ажлыг хийнэ. Энэ гэхдээ амаргүй байх болно. Шүглэл үлээгчийг хамгаалах тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль, төрийн албаны ёс зүйн тухай хуулийг засгийн гадраас ойрын үед өргөн барьна. Цахим үндэстэн байгуулах ажлаа илүү далаацтай эрчимжүүлнэ. Төрийн байгууллагын ёс зүйн дүрмийг дахиж өөрчилж, үндсэндээ одоо хоорондоо бэлэг солилддог, цалингаасаа өндөр одоо бэлэг хүлээж авдаг төрийн өмчт үйлдвэрийн газрууд одоо энэ тэнд очиж баярхдаг
ийм олон одоо мэддэгч мэдгүй юм шиг ингээ яваад байдаг ийм олон соёлыг таслан өөрчлөхийн төлөө бас хичээх болно. Мэдээж арилгалтаа хийх тэмцэл гэдэг бол амаргүй. Тийм учраас энэ дээр олон нийттэйгээ улсын хурлын эрхэмгшүүд та бүхэнтэй нийлж Монгол Улсын үндсэн хуулийн дагуу засгийн газар гинт хэрэгтэй тэмцэх энэ үндсэн чигүүргээ биелүүлэхийн тулд авлигын одоо зөвхөн эдд төдийгүй авлигыг үүсгэж байгаа хөрсөөр манай нийгмийн соёл улс төрд 7 жил бөгшсөн энэ соёлыг өөрчлөхийн төлөө хичээх болно. Энэ амаргүй сорилтад тулна гэдгийг миний хувьд ухамсарлаж байгаа. Гэхдээ энэний цаана гарч иж бидний хувьд одоо улс орон маань илүү жам ёсны бизнесийн орчинтой, жам ёсны хуулийн засаглалтай, иргэний нийгмийн хяналттай, зөв бизнестэй, төрөн төршиг бизнес нь бизнес шиг байх ийм улс орон бүрдэж ирэх 30 жилийн дараа Монгол улс одоо бидний алсын хараа 20-50 тунхагласан шиг ер нь одоо танхимаа бүрдүүлсний дараа бас ерөнхий сайд улсын хурал артамдаа хандаж үг хэлнэ. Бас танхим томлохдох үед засгийн газрын гишүүдээс болон ерөнхий сайдаас асуулт асууж үг хэлнэ. Бас нэлээд дэлгэрэнгүй оролцох байхаа гэж бодож байна.